Бид бас нэг зүйлийг ойлголтоо бас нэг болох хэрэгтэй. Энэ хууль бол өөрөө эрүүгийн хууль, зөрчлийн хууль бол биш. Тэр Японд мөрддөг цахим мөрдлийн хуульч биш. Энэ хууль цахим орчинд бүртгэгч мөрдөн байцагч ажилуулах гэдэг хууль ерөөсөө биш. Энэ хууль бол гэмт хэрэг болохоос урьдчилан сэргийлэх хууляа л гэж ойлгох ёстой. Өнөөдөр садар самууныг шуртчилсан нэг пост нийтлэгдлээд түүнийг санаатай санамсгүй байдлаар хин нэгний шеэрлээ түгээгээд ингээд түүнийг иргэн өөрөө хууль хяналтын байгууллагад өгөхөд хууль хяналтын байгууллага түүнийг шийдэх гэж 3-4 сар болоход аль хэдийн таны яриад байгаа сэтгэл санааны хохирол химжээж тооцсгүй хохирол бий болцсон байдаг. А энэ хууль гарснараа үнэхээр энэ садар самууныг сурталчлаад ийм бэлгийн хүчирхийлэлийг сурталчилж гээ нэгэд тэр пост нийтлэгдэхэд энэ зөрчилтөө контентод цооцогчвол тэр 72 цагт нь хянан шийдвэрлээд хууль хяналтын байгууллагад нь шилжүүлээд тэр үйлчлэгээ үзүүлэгч тэр Facebook бусад сүлжээ рүүгээ шилжүүлээд тэр ногоон сууг руу шилжүүлээд бусад хүний эрхийн комисс руу шилжүүлэхэд тухайн байгууллага цохог үүргээ биелүүлчихэд ядад тэр үйлчлэгээ үзүүлэгч байгууллага энэ зөрчилтөө контент юм байна гэд 2 хоногийн хугацаанд чамаагүй түр төтгөлзүүлэх юм бол тэр гемт хэрэг түгээн дийлгэрэх тэр сэтгэл санааны тооцч болшгүй хохирол учраас урдчин сэргийлэхэд энийг хийх гэдэг. Тэрэс хууль хяналтын байгууллагуудыг шилжүүлээд прокурорын яллах дүгнэлт үйлдсэн бичгийг нь хүлээгээд Facebook нь цаанаасаа хүлээгээд тэр үнэхээр энийг ингээд шүүхэр шийдчихээ явуулахад аль хэдийн тэр гемт хэрэг чинь таган түгэн дийлгэрээд одоо бүр аль хэдийн тооцч усгүй хохирол бий болсон байгаа юм. Тэр энэ процессыг өмнө энэ асуулыг шийдэх. Дээрээс нь тэр хуурамч аккаунтууд гээд байгаа аккаунтуудыг цэгцлэхийг Facebook компани бүр хамгийн ихний зорилтоо болгоод хиймэл оюун ухаанаар шийдвэрлэе явж хагаад бид нар үүн дээр нь хамтар тусалцаа үзүүлэх ийм чиг шугамтай болж хурдлуулах тэр байгууллага бүр Монгол хэлтэй хүн хүртэл томилоод ажиллаж байгаа түүн дээр нь бид нар хамтраа ажиллах юм бол хуурамч троллуудтай тэмцэн хуурамч троллууд сошиал орчинд нь шийдвэр гаргадаг сошиал орчин нөлөөлдөг одоо ингээд улс төрчдийн ард нэр бүхий янз бүрийн троллууд ажилладаг гэдэг энэ нам хил ам хэрүү шууганаас айгаад хэдий болтол юм эмээгээд энэ хуулийг батлахгүй өнгөрөх юм бэ. А намаг энэ хуулийг ингээд оруулж ирснээр засгийн газрыг оруулж ирснээр эрхэм троллчд бол одоо над руу зүү бусаар дайр дурамжлахос бол би бол айхгүй. Би бол Монгол төрд ажиллаж байгаагаа уур би түүхэн үүргээ гүйцэтгэж гэж нь бодож байгаа. Троллчд намаг одоо ян зүрээр барьж идэж болно. А түүнээс бол би буцахгүй. Тийм учраас энэ хуулиа батлаад гарна. Энэ бол Монголын одоо ирээдүйд барьж байгаа би бас төр зүтгэснээ миний хамгийн том үүргээ би биелүүлж гинэ л гэж бодож байна.